Хяналт тэнцэл төрийн доктортой байдлыг сайжруулна гэж улсын хурлд олон болсон Монгол Ардын нам үтсэн. Ингээд сүүлийн 10 жил 3 парламент дамжин яригдсан үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг энэ парламент урагшлуулж, хуульж, судлаачид бусад намын төлөөлөл хамтран ажиллаж, мөн олон нийтийн саналыг тусган төслийг боловсруулад байгаа. Үндсэн хууль бол нийгмийн зөвшөлтсөл гэрээ учраас үг цэг таслал бүрийнх нь үр дагавар улс орон ард иргэдийн амьдралд нөлөөлөл үзүүлнэ. Үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөл ардчилсан нам зарчмын 3 асуудлыг бол тусгах шаардлагатай гэж саналаа бол гаргасан. Дээрх асуудлаар зөвшөлдсөх ажил үргэлжилж байна. Ардчилсан намаас тавьсан ерөнхий сайд танхимаа өөрөө бүрдүүлэх эрх мэдэлтэй байх саналыг зөвшөлдсөлийн хүрээнд бүрэн дэмжсэн байна. Үндсэн хуулийн 3 дахь хэлэлцүүлэг хийгднэ. Ер нь улсын хурлын гишүүд, Монгол улсын ерөнхийлөгч, улс төрийн намууд үндсэн хуулийнхаа нэмэлт өөрчлөлийг баталжээ. Үнэхээр үндсэн хуулиас болоод холдоод байгаас төрөө засгаж асуудлаа шийдчихье. Гэрэгдэл харьцангуй санал нэгдэж байна. Энэ бол маш том бас давуу тал, маш том бас боломж. Аль болох үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлийг зөвшөлдсөж байж, тийм үү? Харилцан ойлголцож байж, улс их орны эрх ашигтай тийм үү нэгдүгээрт нь тавьж байж, батлаа гэдэг дээр бол бүгд санал нэгдэж байгаа. Бүгдээрээ хэлэлцүүл буруугүй, бүлээн усаар угаавал хэрэггүй гэж ярьдаг. Тийм болохоор ямар нэгэн байдлаар үүдэх. Бид олонх юм чинь ингэж баталчихна гэдэг байдлаар хандахгүй байгаа. Ардчилсан намаас 3 санал тавьж байгаа. Нэгдүгээрт нь Монгол улсын ерөнхийлөгчийг парламентаар сонгодог болох. Хоёрдугаарт нь ерөнхий сайд нөрөө кабинетээ бүрдүүлдэг байх. Гуравдугаарт нь сонгуулийн холимог тогтолцоо. Энэ дээр зөвшөлт ажлын хэсгээс хэд хэд удаа суулцсан, хуралдсан. Одоогийн байдлаар бол ерөнхий сайд нь кабинетээ өөрөө бүрдүүлдэг байх дээр бол ойлголцоод энийг бас дэмжиж явах зөв юм байна гэдэг дээр ойлголцож байна. Сонгуулийн холимог тогтолцоо бол дэлхийн нийтийн жишг тийм хөгжингөө орнууд, хөгжиж байгаа орнууд, ардчилсан улс орнууд үндсэндээ сонгуулийн пропорционал тогтолцоо тийм намын жагсаалтаа сонгох энэ тогтолцоор нэлээд шилжиж байна. Энэ дэлхийн нийтийн шиг хандлагыг харах ёстой гэдэг дээр бас ярилцж байгаа. Гэхдээ энэ асуудлыг хараахан шийдэл төрөөгүй байна. Хэрвээ энэ асуудлыг шийдэх юм бол 24 оноос тийм хэрэгжихээр холимог тогтолцоогоор сонгуул явуулах 100% пропорционал биш тийм үү? Холимог тогтолцоогоор нэг хэсэг нь намын жагсаалтаа сонгогддог, нэг хэсэг нь тойрогтой очтны дэвш сонгогддог. Ийм тогтолцоогоор явах асуудлыг 24 оноос байж болох юм гэдэг байдлаар ярилцж байгаа. Ерөнхийлөгчийг парламентаар сонгох асуудал дээр бол ерөнхийлөгч маань бас ерөнхийлөгч ард түмэн сонгогддог байх ёстой гэсэн байр суурьтай. Ардчилсан нам бол парламентаас сонгогддог байх ёстой гэсэн байр суурьтай. Тийм болохоор ардчилсан намаас сонгогдсон ерөнхийлөгчтэй бас тавхад бас харилцан ярилцж ойлголцооч гэдэг байдлаар бид бас энэ зөвшөлтийг бас үлээгээд эдний бас ойлголцлоос ярилцахыг хүлээгээд байж байгаа. Ер нь бол үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах нь улсын их хурлын бүр эрхийн асуудал. Тэгэхээр улсын их хурл олон хоороо шийддэг учраас одоо энэ 65 гишүүнтэй ардын намын олонх бүрдсэн байгаа энэ нөхцөлд үндсэн хуулийн өөрчлөлт энэ юугаа оруулаад авбал хэрэгтэй байгаа. Одоо парламентын арчлал бэхжүүлэх зохицуултууд оруулаад авчвал тэгэхээр Монгол улс бол үндсэн хуулинд парламентын арчлалын тогтолцоог оруулж өгсөн. Бид нар парламентын арчлалтай учраас энэ шилжилтийн хэцүү үед 2 хэд гүрний дунд тусгаар тогтнол аюулгүй байдлаа хадгалж арчилсан тогтолцоогоо хөгжүүлж ингэж ирсэн байна. Парламентын арчил бол Монголын тусгаар тогтнолын баталгаа. Нэгэнт бид нар парламентын арчил Монгол улсад ийм амин чухал учраас парламентын арчил аль болох төвлөршүүлэх, бэхжүүлэх чиглэлд ажиллах ёстой. Тэгэхээр энэний нэг үндсэн зохицуулт бол сонгуулийн тогтолцоог аль болох хувь тэнцвэрсэн элемент буюу пропорционал сонгуулийн тогтолцоог оруулах хэрэгтэй. Бид нар 2012 оны хосолмол тогтолцоог эс тооцвол дан дийлэнх холгын тогтолцоотой явж ирсэн. Энэний хор уршгаар бол өнөөдөр энэ төрийн докторгүй байдал, засаглалын хямралд орчоод байгаа. Үзэгчдээ энэ сэдвийн хүрээнд бид та бүхэндээ мэдээллийг хүргэхээр хуульч халуунаг студид авирж ирүүлээд байна. Тэгэхээр үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг бол яхаар оноос өмнө батлахгүй бол цаг хугацааны хувьд бол боломжгүй болох гэж байна. Тэгэхээр та бас хуульч хүний хувьд үндсэн хуульд орж байгаа нэмэлт өөрчлөлтээр энэ шүүх засаглал дээрээс ямар өөрчлөлт орж байгааг олон нийтэд хүргээж хараад бус байдлыг бол хангана гэж хэлж байгаа. Тэгэхээр яг ямар ойлголт юм бэ? Энэ дээрээс үзэгчдээ тайлбар хүргээж. Юуны зүгээс юуны өмнө иргэн болон хуульч хүний хувьд бол шүүхийн хараа тус байдал бол ардчилсан засаглалын номер чухал асуудлын нэг байгаа. Эрх мэдэл хуваарлтын хуулийн дагуу шүүх эрх мэдэл нь бол улс төрчдөөс хараад, гүйц засаглалаас хараад, хууль тогтоох эрх мэдлээс хараад байх ёстой. Шүүх эрх мэдлийн хамгийн хараад бус байдал нөлөөлдөг юм бол яхаар улс төрчид байгаа. Өнгөрсөн хугацаанд бол ерөнхийдөө шүүх хараад бус байдалд бол үндсэн хуулийн дээр тодорхой хэмжээгээр
дандаа харавс байдалд нь халдаж эхэлсэн байгаа. За тухайлбал энэ 19 оны 3 сарын 27 оны байдлаар үндэсний аюулгүй байдлын зөвлөлтөөр өөрчлөлт оруулах зам аргал шүүгч нарыг тэтгэлзүүлдэг болсон байгаа. Нэг талаараа яг хөө энийг одоо ажилтаа шүүгчдийг одоо салж байна гэдэг ангижирч байна, ажилтаа шүүгчдээс ангижиж байна гэж харж болох боловч нөгөө талаасаа энэ чинь өөрөө ямар нэгэн шийдвэр гаргах гэж байгаа урд нь ингээд хэв тавьсан байгаа шүүгт бол шууд ингээд одоо хараат бус айдлыг нь алдагдуулаад одоо шууд нөлөөлөх боломжтой ийм хуулийн зүйлт байгаа. Одоо 3 дугаар хэлэлцүүлгээр орж байгаа төслөөр бол тодорхой хэмжээгээр ямар ч хар бус байдлыг бол хангасан гэж үзэж байгаа. За мөн түнчлэн шүүх эрх мэдлийн одоо өгөөжтэй байдал, одоо үр бүтэмжтэй байдлыг бол дээшлүүлэхээр одоо оруулсан тойргийн зохицуултал орж ирсэн байж байгаа. Та хараат бус байдал дээр яг ямар одоо оновчтой шийдэл орсон гэж харж байна. За шүүх бол хараат бус ажиллахгүй байна гэж улс төрчид өөрсдөө хамгийн түрүүнд мэдээлэл хийдэг шин. Маш олон судалгаа bijдэг байгаа. Тэр дундаа бол манай Монголын судалгаа, Монгол хийсэн судалгаануудад байж байгаа. Тэр судалгааны дээр бол одоо шүүгчнээс өөрөөс нь асуухад нийт одоо санал асуулт хамарсан шүүгчнэр 90% нь таны ингээд одоо хараат бус байдалд хамгийн их сөрөг нөлөө үзүүлдэг, таныг одоо хараат бусаар өөрийнх нь нөлөөнд байлгадаг тэд хинбэ гэд асуухад хамгийн номер 1-д нь бол намайг томилдог этгээд. Хоёрдугаарт нь бол одоо улс төрчдөөс гэж байгаа. Өнөөдрийн байгаа төсөл бол одоо шүүхийн хараат бус байдлыг бол дэмжсэн, урагшлуулсан, нэг алхмаар ч гэсэн урагшлуулсан төсөл байгаа. Тухайлбал шүүхийн ерхий зөвлөлийн одоо зөвхөн 5 гишүүнтэй байсан. 5 гишүүдийнх нь 3 анхан дунд одоо дээд хатны шүүхээс бүрдэн хууль зүйн яамаас болон хуульчтай холбооноос нэг гишүүнтэй ингээд 5 ерхий зөвлөлийн гишүүнтэй байсан. Өнөөдрийн байдлаар 10 гишүүнтэй болгож байгаа. Энэ одоо зөвхөн 5 одоо шүүхээс томилж байгаа бөгөөд 5 нь бол нээлттэйг төвшүүлнэ гэсэн байж байгаа. Тэгэхээр ингээд нэгдүгээрт одоо шүүхийн ерхий зөвлөлийг ингээд тоон цөг байхаас гадна одоо илүү болгоод дээрээс нь одоо зөвхөн шүүгчнэрээс бас нээлттэйг томилно гэж оруулсан өөрөө шүүхийн ерхий зөвлөлийг бас шүүхийн ерхий зөвлөлөөрөө дамжуулаад хар тус байдлыг хангаж байгаа гэж одоо хуульчны зүгээс харж байгаа. Хуульчны зүгээс харж байна. Тэгэхээр шүүх өөрөө хараат бус байснараа иргэдэд ямар ач холбогдолтой. За үүнийг бол одоо юу гэдгийг бусад одоо органик хуулиараа зохицуулахаас илүүтэй үндсэн хуулиндаа бүр зүйл заалт болгоод шигтгэж оруулж өгөх гэдэг шүү дээ. За одоо шүүх эрх мэдэл бол одоо үндсэн хуулиар бол манай Монгол улсын хуультай тэнцвэрс хэмжээний шүүх бол шийдвэр гаргаж байгаа. Иргэд бид нар бол шүүхийг бол их хоол ч юм уу гэж зарим талаараа хардаг гэж магадгүй. Гэтэл өнөөдөр шүүх та өнөөдөр улс төрч таны эрхэд халдлаа гэж бодъё те. Эсвэл одоо таны одоо газрын чинь газартай холбоотой буруу шийдвэр гаргалаа. Таны одоо иргэдээс авах өөрийнхөө эрхээ зөрчсөн эрхээ хамгаалуулахаар нэхэмжил гаргалаа гэж бодъё. Энийхийг хамгаалах вэ гэх юм бол шүүх л таны эрхийг хамгаална. Хүчин өнөөдөр одоо ардчлал нийгмийн болон одоо хүний эрхийг хамгаалах хамгийн одоо бидний гол найдах эрх бол улс төрчид биш. Энэ бол одоо гарч ирээл одоо гудамжинд одоо юу барил би таны эрхийг хамгаална гэдэг хүн бол таны эрхийг хамгаалахгүй. Шүүх эрх мэдэл таны эрхийг хамгаална. Тийм учраас шүүхээ бид нар хараат бус байлгах хэрэгтэй. Тэгээ шүүхийн одоо хараат бус байдлыг бол бид нар улс төрчдөөс хараат бус байдлыг нь одоо хангах замаар шүүхтэй бол шүүхээ хамгаалах хэрэгтэй. Тэгэхээр үндсэн хуулинд энэ удаа өөрчлөлт оруулж чадахгүй бол дахиад бас тодорхой хугацаа хүлээгдэхээр байгаа. Тэгэхээр хууль зүйн хувьд та ер нь энэ удаагийн нэмэлт өөрчлөлтийг заашгүй хийх ёстой гэж харж байна уу? Яг өнөөдрийн байгаа үндсэн хуульд бол заавал оруулалт нэмэлт өөрчлөлт оруулах шаардлагатай. Дордуулсан 7 заалт гэдэг 1999 онд болон 2000 онд орсон өөрчлөлтөөс хойш бол яг үнэн гэлэхэд бид нар дандаа үндсэн хуулийн хард одоо үндсэн хуульд хурж явсан бөгөөд яг одоогийн байгаа өндөр энэ төсөл бол харьцангуй бас урагшилсан заалтууд дандаа байгаа зарчил нийгмийн зарчмыг баримталсан эрх мэдэл хуваарлах зарчмыг дэмжсэн шүүхийн хараат байдал дэмжсэн учраас бид нар бол нэг бай хотлох хэвээр гагцгүй яг энэ нэмэлт өөрчлөлт оруулсан дараагаар 8 жилийн дараагаар одоо үндсэн хууль батлах журмын тухай хуулийн дагуу 8 жилийн дараагаар өөрчлөлт оруулах хэрэггүй байгаа. Тэгэхээр бид нар яг өнөөгийн байдалд нөхцөл байдлаар бид нар одоо боломжтой учраас өнөөдөр бид нар батлах хэвээр 2020 оны сонгуулийн дараа бид нар яг одоо намууд тийм улсын хуралд ямар гишүүд төлөөлөл орж ирэх юм тэр гишүүдүүд өнөөдөр үнэхээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт одоо үндсүүл байх уугүй юу гэдэг тийм. Тийм ч одоо бол ямар ч гэсэн энэ бол бид нар нэг алхам ч гэсэн урагшлах хэрэгтэй. Баярлалаа тань. Үзэгчдээ би та бүхэндээ үндсэн хууль тойрсон CD хүрээнд мэдээлэл хүргэлээ. 7 хоног таймч хөтөлбөр үргэлжилж байна.